Hey guys, өнөөдөр миний сүүлийн бичлэгийн өдөр би дахиад бичлэг хийхгүй. Та нар нөгөө муухай байна уу, гоё байна уу гэдэг дээр та нар юу ч ойлгож байгаагүй. Зарим нь тэнэг муухай гэж бичсэн байсан. Тэгээд би жоохон муухай гэсэн гэсэн. Тэгэхээр дахиад иймэр гэсэн дахиад хийш юу гэдэг нь хичээгүй байсан шүү. Дахиад улам хэд болох та нар дахиад хийгээч вэ гэж хэлж болох байсан шүү дээ. Тэгээд би одоо дахиад бичлэг хийхэргүй болсон. Тэгээд одоо хичээл тарж байгаа. Ойр хичээл байж байгаа. Одоо хичээл орно. Хичээл тарж байгаа. За, тэгэхээр би тэр үеэр готготой. Тэр үеэр ам хөрөх хугацаар юу ч хийж чадахгүй. Тэгээд өөр хаяа нөгөө тэгээд өнөөдөр хамгийн сүүлийн бичлэгээр хийж гэж бодож байна. Та нар зарим бичлэгүүдийг ерөөсөө үзээгүй байсан тий. Тэгэхээр би зарим бичлэгүүд үзүүлэхгүй ядаад хийлээ дээ. Гэтэ би ойр хоног хоногоор бичлэг хийсэгүй, би ойр хийдэг байсан. Тэгээ одоо дахиж хийхээ боллоо.